сонсогчдаа бүхэндээ өчиг мэндийг хүргэе. Дэлхийн Монголчуудын Амжилт радио 88.3-аас 7-ны давгаас басан гарагийн 22:15 минутаас хүргэдэг айцаа хамтдаа тавцгаая уратай амир цаг нэвтрүүлгийн 2023 оны 9 сарын 28-ны пүрэв гарагийн дугаар шууд төрөхөд бэлэн боллоо. Студид хөтлөөч Чанцаа, амийн найруулагчаар Ганс гэнэ ажиллаж байна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар тархины цус харуултын дараах дагансан сэргийн засаг төв New Care мөн аваа тоож Лифтэн ISD хамтран ажиллаж байна. За эхэн сонсогч нартай орой мэндийг хүргэе. Сайн өнөөдөр дөрөвдүгээр бит хоёр аим шин киноны тухай танилцуулдаг эсвэл гинт хэргийн тухай үйлчлэгчтэй кино танилцуулдаг байгаа. За амын ихч маань ямар кино хэлсэн бэ? За би өнөөдөр болохоор The Lost гэд киног хүрэх гэж сочид. Тэгэд энэ киноны яг одоо нэг бодит гинт хэрэгээс сэтүүлсэн кино ихчлээ ярьдаг тийм ээ. Тэгэнгүүт одоо миний ярих чаг өнөөдөр ярих чаг гинт хэрэг болохоор маш олон кино байдгийм байна. Ганцхан энэ киногоор тогтохгүй. Сэтүүлсэн кинонд зөндөөлөд юм байна. За өнөөдөр миний ярих кино гоо сайхны хагалгааны ачаар 15 жил зуухтсан гэмтрэгтний Хүкута Казако гэдэг Япон гэмтрэгтний тухай ярихаар бэлдсэн байна. За кино нь онлайн гэдэг кино хийгдсэн байлээ. Үзээ. Бүр онлайн гэдэг юм уу? Тий онлайн гэдэг кино хийгдсэн. Хэрэг бол 1982 онд гарсан хэрэг юм байлээ. Ааха зөв зөв. За би эхлээд өрөх үү? За. За The Lost гэдэг кино болохоор Джек Ким Чамийн зохиолоо сэтүүлэн бүтээсэн хоёр дахь кино гэж байгаа. Тэгээд Lost нэртэйгээр 2006 онд анх хэлэлцсэнээ гарч ирсэн юм байна. За киноны үйл явдал дээр юу гарч ингэв гэхээр Ray Pai гэдэг нэг сэтгцийн өвчтөө бусдын анхаарлын төвд байх тортой өсвөр насны залуугийн тухай гардаг гинэ. Тэгээд Pai болохоор юм 20 настай, намхан нуруутай, өсвөр насны охидын дунд нэлээ нэр хүндтэй. Тэгээд гівч нэг шүн найз нөхдтэйг гадуур гарах үедээ Pai хөрш кемпингийн хоёр охины аминд хүрээд найзуудтай гэмт хэргийг уулмөрийг баллахад нь туслахыг бүр тулгсан байгаа юм. За тэрхүү явдлаас хойш 1 жил өнгөрсөн ч найз нөхдөн түүний үйлцэн гэмт хэргийн талаар нэг ч үг алдаагүй нь Пайгийн сэтгцэд нөлөөлж ухаан солиороход хүргэснээр гардаг юм байна аа энэ кино. За тэгвэл яг энэ киноны бодит гэмт хэрэг нь яг юу болсон юм бэ гэдгийг нь хургий тийм ээ. За энэ болохоор кинон дээр бол сэтгцэн өвчтэй гэж гарч байгаа шүү дээ. А бодит алуурч нь болохоор сэтгцэн өвчнгүй юм байсан. За энэ юм гэхээр яг энэ их хөлбөр нь болохоор 22 настай нэлийн баян чинэлэг нэр хүндтэй байлт байдаа өссөн. Тэгээд өөрөө ч тийм баян чинэлэг нэр хүндтэй л юм байна л та. Чарлиж Шмид гэдэг юм залуугийн тухай гарсан юм байна. 1964 онд Аризона мужийн Тусон хотод амьдарч байсан. Тэгээд энэ үйл явдал ерөнхийдөө энэ хотод нь үргэлж. За Шмид болохоор ийм намхан нуруутай яг нөгөө кинонд хэрэгтэй айлхын юм гээд намхан юм байл та. Тэг өндөр харагдахын тулд нөгөө гутлан дээр давхарлж юм усхийн нэмтгч юм уу те. Өндөр усхийтэй ботинг хүмсдэг. Тэг нүүрэн дээрх юм ингээд алтлахын тулд бүр ингээд бодолт хийдэг байсан юм байна. За 1942 оны 7 сарын 8-нд төрсэн Аризоныгийн тусаан дах Хиликс гэдэг энэ масрамжийн газар байт юм байна. Энэ насрамжийн газрын эзэн нь Афрейтер Чарлиз Катерин гэдэг одоо болохоор нөхөг өргөж авсан юм байна. Яг төрсэн эцэг их юм биш ээ өргөж авсан хөх юм байна. Тэгээ өргөж авсан эцэгтэйгээ ер нь бол их таарамж муутай, харилцаа муутай. А тэгээд сүйд нь болохоор өргөж авсан ээж хоёр нь хоорондоо салцсан мэлээ. За 13 нас хүрээд одоо Шмид төрсэн ээжээ уулзах гад хайсан байгаа. Тэгээд төрсэн ээжээгээ нилээ хайсны ч толоод ингээ оцсон л юм байна л та. Тэгсэн чинь ээж нь ингээ харчаад амар ууртайгаар чи ахиж минутанд бити харагдаарай. Тэ дахиж өрөөс бити үзэх дээ. Би чиний ээж чинь биш гэж хэлээд ерөөсөө хэч уулзаагүй юм блэ. Ерөөсөө л нэг удаа уулзсан тийм уулзалт болж исэн. За, Шмид болохоор сургуультай ер нь бол юм тааруухан сурлагтай, нэг юм муу сурлагтай ч гэсэн царайлаг гэж яригддаг. Гинэ царайлаг, ухаалаг, хүмүүжил сайтай гэж тодорхойлолт дээр нэг бичигдсэн байт юм байна. За, яагаад ингэж гэсэн чинь тамирчин байсан нөгөө гимнастикаар сайн хичээлдэг байсан юм байна. Тэгээд ахлах сургуультай болохоор улсын аврах шалгаруулах тэмцээнд хүртэл удирдах ингэж бага авч орж исэн хүртэл юм байт юм байна. Гэтэ төгсөгчлөлтөө бага өргсөн. Сургуулаа төгсхийн өмнө Шмид одоо сургуулийн машиныхаа цехээс багаж хэрэгсэл хулгайлаад тэгээ энэ хэрэгээсээ бол сургуулаас хөөгдсөн. Ингээд ерөөсөөр сургуульд авчиж очиагүй юм байлээ. За ингээд Шмид эцэг эхийнхээ нүргэж авсан тийм ээ эцэг эхийн хөрөнгөөр авсан байранд нь амьдарч эхэлсэн байгаа юм. Тэгээд сард нэг юм 300 долларын тэтгэмж авдаг байсан гэж байгаа. Энэ яг нэг алтан бус мэдээлэл гэж хэлээ л тээ. Аавч нь өгдөг байсан гэдэг ч юм уу тийм. Аав ээж нь тэгээд шинэ машин, мотоцикл авч өгөөд за чи юу нэг ганцаараа амьдраа гэд ганцаргийн бие даач ингэ гарсан. Тэгээд намхан уучраас гэж хэлсэн шүү дээ тий. Хөвчлэн лаз энтер гутланд ороо хийдэг байсан гинэ. Тэгээд юм уруулын өнгөлөгч бас баян хэрэгэлдэг байсан гинэ. Бид нөгөө нүүр амандаа их анхаардаг гэх юм уу тий.
Тэгээ нүү мингээд алсахын тулд ингээ байнгын буудалт хийдэг байсан. Тэгээд энэ доод уруулж штэ, тэгээ доод уруулаад нэг хувц авчдаг юм одоо авчаар нэр гэдэг штэ. Тэрүүгээр хавчаж ингээ зүгээр сунгаж ясан гинэ. Яаж юм бэ? Элис Преслитэй адилхан болох гээд. Аха. Тэнтэй адилхан болох юм тулд юм байсан гинэ. За тэгээд найз нар үеийнхэн дундаа юу гэх юм бэ их найрсаг тийм ээ их айтайхан харилцаатай гэдэг тэр тусааныхаа өсвөр насны насныхны дунд юм олон найзтай байсан. Ерөнхийдөө найз нар өөрөөс нь жоохон дүү байсан хэлээ. Тэгээ бүр юм хоч мочтой хүртэл нэрлээд тэр хавийнх нь гудамжныхан хүмүүс бүгд ингэ таньдаг байсан юм байна. За удалгүй одоо ингэ найзлдаг байсан нөхдүүд нь одоо бүлгийнхэн гэж яриа тийм ээ. Түүний одоо энэ алхахын нууцыг хадгалах хэрэгтэй болж эхэлж байгаа юм л та. За хамгийн сайн найзууд нь гэхээр Джон Сондерс, Ричи Брунс, Пол Крафт гэд ийм хүмүүс байсан юм байна. Пол гэдэг нь болохоор ингээм хамт амьдэрдэг байсан юм байна. Бүгний найз нь хамттай ингэж амьдэрдэг байсан. Тэг ихэнх цагаа найз нөхдөг нийлж ингэж архиууж, тэгээд охид эргүүлдэг. Ерөнхийдөө нөгөө нэг юу гэх юм уушин газраар л шидэг байсан гинэ. Тэг тгсэн ирнэ дотгошо маш их ганцаард мал нэг юм байсан гинэ. За тэгээд 1964 оны 5 сарын 31-ний нэм гарагийн орой Шмид тэр үеийн одоо найз эмэгтэй нэс Мэри болон Джон Сондерс нарт хэлсэн гинэ. Би өнөө шөнийг охиныг алмаар алж үзмээр ин би тухайн алж үзмээр ин гэдэг хэлсэн гинэ. Тэгэхээр нөгөө нөгөө ер нь яагаад ч ухаантаас зөвшөөрсөн. Ингээд тэдний өнөлсөн байна болохоро ээж аавын салцсан ээжтэйг ингээд хойлох наймдардаг ахлах сургуулийн сурагч охин Эйлен Роу гэдэг нэртэй 16 настай охин хараанд төрсөн. Тэгээ 16 настай охинтэй танилцуулсан байна. Тэгээд бас нэг их сурвалж юм дээр болохоор охин нөгөө нэг тийм Шмид болон бусад тэр нөгөө залуучуудтай бэлгийн харилцаанд орохоос татгалцсан учраас одоо Шмид Рог хохрогчоор албаар ингэ сонгосон ч гэж үздэг юм байна. Яг нөгөө зүс мэдэрч чижиг газар учраас мэдтгэл юм байна. За ингээд тэр дөрөнгө уйлцсан байгаа. Уйлцсангуудаа бүгдээрээ тэр ойрлцоо байдаг нэг 9 махан ч гэдэг юм уу тэлсэн цүл рүү ингэ явсан. Тэгээ яваад тэр 900 очоод удаагүй байхдаа Шмид охины гарыг нь ард нь ингээд хүссэн гинэ. Тэгээ Роу асуусан гинэ. "Үчи яагаад намайг ингээд гар хүл хүлээд ингэж байгаа юм бэ?" гэсэн чинь Шмид "Энэ бол нөгөө Мэригийн нөгөө эмгтэн нэз ойлж байгаа. Мэригийн санаа тэр чамаг нь үгүй яддаг болохоор ингэж байгаа. Чамаас юу нэг хариу авахгүй чам гэдэг хүлээд ингэж хэлсэн ба." Тэгээд хэсэг хугацааны дараа Шмид Роуг хүчрхийлсэн. Бүлгийн хүчрхийл үйлцсэн байгаа. Тэгээ яг энэ үед нэг юм агуу шиг юмд орсон юм билээ. Тэгээ агуу шиг юмд ороод ингээ хойлох нэг нөрөгцөн байх хугацаанд нь тийм юм болсон. Тэгээд араас нэг Сондерс гэдэг нэг найз ингээ ирс эргэтэй найз нь очисан байнал та. Тэгсэн чинь Шмид хэсэг гинэ Сондерсыг чижсэн охиныг хүчнэ. Тэг бэлгийн хүчрхийлэл үүлд гэж ингээ таалгасан гинэ. Нэг нөгөө насны хувьд арай юм ах болохоор ерөнхийдөө энэ захиран тушаах маягтай даалгавар өгч ингээ биелүүлэх хэл хүсдэг байсан юм байна л та. Тэгтээ Сондерс тэрийг зөвшөөрөөгүй гинэ. Тэгээд машин руу очингуудаа нөгөө хөгжмөө ингээ талаад огт тоохгүй юм шиг суугаад байсан гэ. Тэгээд дараа нь болохоор Сондерсыг чи Рог авчираад юм том чуулгаар цох толгоор нь цох гэж тушаас гинэ. Тэгсэн чи энийн ч бас юу ч хөшөөрөхгүй юм би чадахгүй гэж яваад гэсэн. Тэгээд тэгэнгүүт нь өөрөө охиныг том чулуугаар ингээ тархинг ингээд бүр бицартлан цодоод хавцлаас ингээд цохиж алангуудаа хавцлаа шидсэн байгаа охины цогцыг. Тэгээд дараа нь болохоор тэнд байсан гурван одоо нэг эмэгтэй хоёр ихтэй ааштай гурулаа нийлээд охиныг оршуулсан. Хавцлаас хавцлын доороос аваад. За ингээд нөгөө нэг гимт хэрэг юм мэдээд байгаа нэ нууж байгаа хамттай. Энэ хэрэгээс хойш 1 жил өнгөрсөн. Өнгөрөхөд одоо Рогийн эрэл мухарталд орсон. Хаа нугаа нь мэдтгэхгүй нөө 90 сурвалжлал гаргаж таад ерөөсөө олоогүй. Хинч түүний хаанаас айхаач мэдхэ болцсон байна. За тэгээд Эйлен Рог аснаас хойш хэдэн сарын дараа Шмид орон нутгийн усан байсан 16 настай Гричин Фриц гэдэг нутгийн өсвөр насны охинтой ингээд анх тайралдаж танилцсан гинэ. За Фриц болохоор баян ийм тухайн одоо юу гэх юм газрынхаа нэр хүндтэй тусааны зүрхний мис засалж олон нийтийн удирдахч охин гинэ юм баялаг хөт. Тэгэнгүүтээ Шмид болохоор нөгөө тэр охины талаар ингээд мэдээлэл сонсон юм байл та нөгөө жижиг газар ухраас ховж ив гэж сонсон. Тэгээ яасан гэсэн чинь охин болохоор зэвсэг дээрэм хийхийг завдсны улмаас хувийн сургуулаасаа хөөгд зүүн гэдэг юм сонссон юм билээ. Тэгэнгүүтэл одоо юу гэдгийг те аа надад тохирох юм бэ гэж бодож танилцсан юм шиг аа. Тэгээ тэр оройно Шмид машинаараа нөгөө Фрицийг гэрлөөнд хөргөж өгөөд замдаа болохоор өөрийгөө зөв худалдаа хийдэг 8 архилтгийг гэж танилцуулсан байна. Удалгүй энэ хоёр үерхэж ихэлсэн юм. Тун удалгүй үерхэж ихэлсэн. Тэгвэл нөгөө фриц гэж яриад байгаа охин нь өртөө хитрхийн токсик харилцаатай ингэний. Ерөөсөө л алхам тутамд нь мөрдөөл уцаар ингээл байнгын залгаал тий бусад эмэгтэй чүртэй хэрвээ хамт байх юм уу эсвэл нөгөө гэртээ айгүй хөдөлшлөг зохион байгуулт юм аа л та. Тэгээ урьдлаггүй өөрийн үйлдэлмэрэг хөдөлшлөг зохиолсон байвал маш ихэр уурлаад тий хараж өргөл юм болдог. Тэгээд Шмидийн өөрийнх нь сүулт хийснээр болох ингэж чам.
фриз түнлө өдөрт ор хаяж 5 юм уу 6 удаа залгана. Тэгээ уцаар баян ярих хэвээр. Тэгээ энэ нь бүр намайг залхааж исэн учраас түүнээс холдохыг хичээсэн юм гэж хэлж байгаа. За ингээд тэдний харилцаа хэдэн сарын турш үргэлжилсэн. Тэгтээ үргэлжилсний дараа Шмидт нөгөө өмнөх охиныг хэлсэн шүү дээ тий. Рог хөнөөсөн гэдгийг фризд хэлээд бош нь хаа нугаг нь очиж ингээд харуулсан байна. Зааж өгсөн гэсэн үг. Хөнөөсөн дээ. Тэгээд энэ охин бас ингээд мэдчихэж байгаа. Найз охин гэсэн үг шүү дээ. Тэгсэн чинь Фриз Шмидтийн нөгөө нэг Рогийн юм өдрийн тэмдэглэл хөтөлтэй юм байна л да. Нэг тийм гаж гэх юм уу. Тэнгүүтээ аллахын талаар юм дэлгэрэнгүй бичсэн өдрийн тэмдэглэл хийн хулгайсан гинэ. Хулгайлж ангуута 1965 оны 8 сард одоо Салиа би чамаас ингээд салмаар байна гэтгсэн чинь найз бүсгүй чи хэрвээ надаас салвал би чамаг хүний амь хөнөөсөн гэдгийг чи би цагдаад мэдэгдэнэ. Гэхдээ дарамтлаж хэлсэн баг. Гүтээ салж л орхины үсттэй тий. Салахгүй гэдэг ингээсэн. Тэгээ цагдаа нарт мэдүүлээ гэж сүрдүүлсэн. Гэтэ энэ нь ингээ хоёр удаа тавтагдсан баа. Угүй одоо үед хойлоод ингээ салхилдаг гэсэн чи үгүй чи хэрвээ үнэхээр яагаад гэвэл би чиний энэ өдрийн тэмдэглэл чи цагдаа нарт аваач шүү нөгөө сүрдүүлсэн. Тэгэнгүүт нөгөө хүний чи авир нь хөдлөнгүүтэй найз өхнө өхнө шийдсэн. Цагаан. За ингээд Шмидт түүний хоолойг нь боомлох хөнөөж дараа нь гэрт нөгөө хамт байсан 13 настай дүү охин Венди гэх нэмийг хүртэл хөнөөсөн байгаа юм. Хамттан. Тэгээд одоо нэг шал хэрэггүй юмнас бол малтчих юм байна. Хөнөөгөөд цүл тавиачаа цогцснууд гэн булсан баг. Тэгээд Ишмид болохоор энийг Брунст гэдэг нэг найзтай ихч дүүсийг би найз охноо тэ дүүтэй хамт алцсан гэдэг ингээд юу гэхтээ бахархалтайгаар өөр хэрэг нь өмнөх хэрэг нь илрэхгүй яваадхаар их л бахархалтайгаар яаж үсэн баг. Тэгээд эсэн сүл булсан нөгөө цогцснууд гэн очиж үзүүлсэн баг найзтай хүчээр шахав. Тэгсэн чинь Брунст ингээд айс найз нь болохоор Шмидт найз өхнөө алчсан байна гэдэг хүнээс бүр ингээд айж хэлсэн. Энэ хүн ингээд гурав дахь хүнээ алчлаа шүү дээ. Намагчсаа алах юм байна даа гэж хоёр удаа цухтаацсан гинэ. Тэгээд эмээ өвөө дээрээ очоод байжгаад мөртөн байцаалтал тусалсан хамгийн гол гэрч. Энэ гэрч байгаагүй энэ хэрэг илэрхгүй байх байсан юм билэ. Тэгээд буцаж ирээд туугсан лөө буцаж ирээд энэ хэргийг одоо илрүүлж үсэн байт юм байна. За ингээд 1966 онд Шмидт хүн амьны хэрэгээр буруутагдж цаазаар авах ял оноосон. За харин Аризоно мужид 1971 онд цаазаар авах ялыг нь цуцлаад 50 жилийн хорь халуун өрчсөн байт юм байна. За дав заалдч малдаад гэхүү те. За тэгж хагаад Шмидт олон удаа шоронгоос орохыг оролдож исэн. Хамгийн гол нь эцэст нь 1972 оны 11 сарын 11-нд бас нэг өөр нэг алуурчинтай нэгдээд Аризоно мужид шоронгоос орох чадсан. Энэ хоёр нийлээд тэгэнгүүтээ тэр темпи ойролцоо одоо нэг газар тийм ээ хугацаанд хис ингээд орхоц ингээд явж ангута дөрөв хүн барьцаалсан байгаа энэ хоёр нийлж дөрөв хүн барьцаалангууда хоол идэл тэнд зүгээр ингээд сууж явж хагаад салаад ингээд хоёр тишүү явахта ахаа цагдаа нарт баригдсан юм билээ. Яг тэр хоёулаа нэг хүн ани хэрэгтэй ирэн сурчлагдчихсан хүмүүс тэр доороо бас баригдаа шорондоо буцаж орсон. За 1975 оны 3 сарын 20-нд Шмидт хамт хорогдож байсан хоёр хорогдолтой 47 удаа гутгал болсон. Тэгэд нүдээ алдсан, бөөрэө алдсныхаа дараа 1975 оны 3 сарын 30-нд нөгөө шархаа даалгүйгээр нас барсан юм билээ. За ээж нь болохоор одоо өргөж авсан ээж нь гэж яриад байгаа шүү дээ. Өргөж авсан ээж нь салсан шүү дээ. Салаад ахад нэг үр хүнтэй суунгуудаа маш ятгүй амьдралаар боёо. Ерөнхийдөө дампуурсан юм амьдралаар амьдарч ирсэн. Тэгээд оршуулгад нөгөө эсэл юм байл л таар гэрээс нахуу гэлт гэдэг штэ. Ээж нь болохоор нийтийн оршуулган газар оршуулвал хүмүүс мэднэ. Тэгээ бушны чулууг нэвтэс хөтгдөг ч юм уу тий бушаа нухах ч юм гээд эсэргүүцэл гаргах байхаа гэж дод юм юу яагагүй юм бэлээ. А олон нийтийн газар оршуулаагүй. Нөгөө шоронгийн оршуулган газар гэж бас байдаг юм байна. Тэнд нь ингэж оршуулсан байдаг юм байна шүү. За тэгээд 1970 онд Джон Гилмор гээд Нью-Йоркийн Диал Пресисэс дамжуулан Тьюсоны аллах гээд энэ одоо энэ алуурч ингээ тий чарлаж Шмидтийн амьдрал гэмт хэргийн талаар дэлгэрэнгүй өгүүлсэн юм хатаа авцтай уран зохиол юм бас жинхэнэ гэмт хэргийн номоо бас хэвлүүлж гаргаж исэн. Яагаад хэвлүүлж гаргасан юм бэ гэсэн чинь юуроос алуурчтай ойрхон байсан зохиолч юм бэлээ. Шүүх хурлын үеэр болон өөртөө тэгэл гэрэг бүлийнхэнтэй ойр байж нөгөө мэдээллүүдийн цуглуулж исэн юм зохиолч юм бэлээ л тий. Тэгээд ингээд гаргасан. За 1971 онд гарсан Тоодын аллах гэж бас кино байдаг юм байна. Энэ бас Шмидтийн хэрэгэ сэтгэлсэн 1994 онд гарсан нөгөө Күлийн цохилт гэж бас кино байдаг юм байна. За тэгээ мөн 2014 онд найруулсан Үүр гэдэг энэ кино бас энэ Эллен Роу буюу нөгөө хамгийн анхны хохрогч охинд зориулагдсан. Тэгээ тэр аллахын эргэн тойронд нь болсон үйл явдал сэтгэлсэн. Маш олон кино хийгдсэн байдаг юм байна. Аа. За нэг юм харамсалтай хэрэг байна.
Тийм ээ тийм. Тэр 13 настай охин бол бүр үнэхээр хэцүү. Тийм шүү дээ. Зүгээр л гэртээ байж байгаа л гэрчил болцсон юм шиг байна. Гэрчдэг ойлгохны байж байгаа. Гэршүүлтэй кокаил ерөөсөө ойлгонг нь баймлаад гарчсан. Гол нь тэр гэрчээ алдсан бол чим байлал юм болох байсан л та. Найзыгаа тий хэрвээ алдсан бол энэ хизээч илэрхгүй байсан. Тэгээ нөгөө эхний охиныг алахт нь хамт байсан хүү охин хоёр ам нэгэггүй бүр огт. Хөө тий тэгээ тэрхийг эхний хэрэг нь илэрхгүй ингээд яваад байсан. Тэрнээс болж ингээд удаашраад дараагийнх нь хоёр хүний аим хорхо болчихж байгаа. Тэгээ дараагийнх нь аим хорхоч гэсэн нөгөө үргэжчээс охины бас л юм байсан л та. Тэгээ яг тэр охины талаар бас мэдээлэл байна лээ. Сэтгцийн бас нэг баг зэргийн тийм үүтэй тий одоо юу гэдгийг токсик гэдэг чинь бас нэг хяналтгүй байгаа дээ шүү дээ. Тэгээд им сэтгцийн имлэгээ байнгэрч им юм уу гэсэн охи юм билээ. Тэгэхээр нэг хяналтгүй контролгүй болчихдог гэсэн юм шиг байна. Ийм мэдээлэл лээ. За одоо энэ зургнуудыг өгч яах шиг байна. Гэр бүлийнхэн тийм ээ нас сурсан охтодын зураг ингээд өгөгдөж байна. Мэдээгүй ягаад хүний хүмүүс энэ алуурчин царайлаг гэж боддог гэсэн өөр болохоор амар ухаантай гэдэг аахгүй. Хүн татах юм чадвартай, яриа цайтай тий ийм хүн байсан л гэдэг юм билээ. Охтууд их тойрон хүрээлдэг ийм зал байсан. Тийм ээ. Тэгээд цаазаар ах ял авсан ч гэсэн цаазаар ахгүйгээр тэгээд хоёр хоригдлын гарт нас алдсан. Аа. За хамтраашилчаа танилцуулаад өргөжлүүлээ тийм ээ. За Pepsi брэндийн зүгээс 9 сарын 31-ний дуустал роялти хөтөлбөр зарлаад урамшуулт худалдаа зохион байгуулж байгаа. Аа. За энэ хүн хонжорт оролцохын тулд та доорх брэндийн бүтээгдэхүүнээс худалдаа авч бөглөө нотрох кодыг Pepsi CGM-ийн гэсэн сайтад бүртгүүлэн оноо цуглуулан суглаанд оролцох боломжтой байгаа. За энд нь ямар ямар бүтээгдэхүүн орж байгаа хэрэг Pepsi, Lipton, Ice, цай, 7-Up, Mirinda, Mountain Dew, Sting гэсэн ундаан тастай хөдөлж авах нь шүү дээ. Тийм. Тэгэхээр нөгөө нэг Lipton цай чинь дотор нь 5 төрөлтэй юм билээ шүү дээ, тийм ээ. Ногоон цайны амттай, биш 4 төрөлтэй, тоорны амттай, лимоны амттай, хүзээлцгэн Ice Jim-ийн үртэл амттай байдаг. Тэгэхээр бас дуртай амттай, та амттай амтайгаа авч уунгаа суулаанд оролцох хэрэг бас хожоороо, тийм ээ. За тэгээд хонжур нь MacBook Air 2 ширхэг, Mountain Dew брэндийн цахилгаан скутер 2 ширхэг байна нэ. Та ерөөсөө бүглэн доторх кодыг нь Pepsi CGM-ийн сайтад бүртгүүлээл болоо байгаа. Тийм. За утасны дугаар нь 7575 4-тик 7575 4-тик байна. Хамтран ажилласан аваа точ лифтэн айсти байла. Баярлалаа. За баярлалаа. Баярлалаа. За уршлуулан дараагийн хэрэг рүү орё тий. Аа. За дараагийн хэрэг маань гоо сайхны хагалгааны ачаар 15 жил цухтаад 15 жилийн дараа баригдсан Хүкута Казако гэдэг Японы гэмт хэрэгтэн эмэгтэй юм билээ. Эмэгтэй. Тийм эмэгтэй хүн шүү. Тийм гоо сайхны хагалгаа хэлгээд нийт 7 удаа гоо сайхны хагалгаа хэлсэн. Тэгээ Японуудын дунд 7 нүртэй эмэгтэй гэж бас их танигдсан гинэ. Яг л 7 удаа хагалгаа хийлгээд одоо хүмүүс танихгүй байгаад хэссэн байна шүү дээ. 15 жилийн турш. За тэгэхээр энэ хэргийн талаар танилцуулъя. Тэгээд бодит кинон бас байдаг юм байна. Тэгээд драма улаан гэдэг кино. За Хүкута Казако 1948 онд мэндэлсэн бөгөөд баа багт нэцэх нь салж биеийн хүнлэгч ээжтэй хамт үссэн юм байна. Тэгээд ахлахангаасаа эхлээд ер нь жоохон буруу замаар орж эхэлсэн. Миний тухайн үед өргөжсэн найз залуу нус нэг тодорхой хэмжээнд ямар нэг зүйл болоод ослоос ингээд амьнасаа алт. Тэгээд яг энэ талаар нь бол дэлгэрэнгүй мэдээлэл байхгүй л ямар тач нэг асуудалд ингээ орооцолтод найзлуун амиа алдаад тэгээд өөрөө сургуулаасаа хөөгдсөн юм байлээ. Тэгээд 18 настай байхдаа тухайн үед бас үргэжсэн найзлуутаагаа хулгай хийсэн. Тэгээд баригдаад шоронд орсон. А гэвч тухайн үед шоронд хоригдчихж байгаа эмэгтэйчүүдийг хүчирхийлдэг юм гэмт хэрэг их гарч ирсэн юм байна л да. Тэгээд тийм үед шоронд ороод маш олон удаа юм хүчирхийлд өртсөн. Тэгээ өөр юм трауматай болсон. Тэгээд шоронд орохгүй тул нэг өсөндө 15 жилийн турш цухтсан бас нэг шалтгаан гэж тайлбарлалт юм билээ. За 1982 оны онд 34 настай Хүкута Казако гаднаас нь харахад бол ингээд нөхөртэй 4-ийн 4 хүүхдээ ингээл нэг гэр бүлийн эцэгтэй. Гэхдээ үнэн хэрэгтээ бол архины газарт энэ хостын тухай танилцуулсан гэсэн тийм ширээний үхнэр ажилладаг. Аа тэгээд бас нууц амрагтай нөхрөөс гадна. Тэгээд тэр нууц амрагтайгаа уулзахын тулд нууцаар ингээд маш их мөнгө зарцуулдаг. Яг тэр нууц амрагт өөригөө баян айлын эмэгтэй хэлсэн. Баян айлын бүсгүйгээ хэлсэн. Аав ээж 2000 ингээд баян бие байнгын ингээд мөнгөтэй хатанглан байдаг хэлсэн. Тийм учраас тэр нууц амрагтай уулзахдаа бүх зардлыг өөрөө гаргадаг уулзах гэр тэгш зүгээр төрөөсс юм байна. Гэхдээ нөхрөөсөө хэлэхгүйгээр энэ бол ерөөсөө мөнгө хүлэгчтэйс хэмжээний мөнгө зээлсэн. Тэгэхээр өөр нь бол ингээд
цаг хугацаа өмнөх тусам л нэмэгдээдсэн ма. Энэ ч гэсэн ер нь хүн амьны хэрэг үйлдэлт нөлөөсөн гэдэг юм лээ. 1982 оны 8 сарын 19-ний өдөр хамт архины газар ажилладаг ширээний хүүхэн хийдэг байсан Асуока Ясуока Ацуко гэдэг бүсгүйн герт мөнгө зээлхээр очижээ. Тэгээ герт нь очиод мөнгө зээлхийг бүсгүйс хүсгэд бүсгүй татгалцсан ба удахгүй ширээний хүүхэн байха болноо. Би цааны газар нэгэд тэ өөр шинэ амьдрал эхлүүлэх гэж байгаа гэж хэлсэн. А тэгээд энэ хэрэгтэн а юу гойс маамалтай бүсгүйс өчир надаа ингээ жоохон ч ихсэн мөнгө хөвчөлтөө гэдэг. Харин бүсгүй болохоор би удахгүй ингээ цайны газар нэгдэг өөр нэгэн бизнес эхлүүлэх гэж очоос би ингээ мөнгө зээлэх боломжгүй гэсэн. Тэгээ бүсгүй архины газартаа бол нэгт ордог гэсэн маш алдартай бүсгүй юм билээ. Архины газартаа одоо номер 1 гэдээ хэлдэг юм байна л да. Тэр тэр хэмжээгээрээ үйлчлүүлэгчид ихтэй гэртэн ч ихсэндээ гэдэг үйлчлүүлэгчдээс нь өгсөн гоёлын эд зүйлс гэдээ ер нь ингээ битүү брендийн зүйлс байсан юм. Тэгээ хоёр бүсгүй хамтдаа арих хууч эхэлдэг. Арих хуугаад тэг сүултээ гэрээ эзэн бүсгүй Ясуока Ацуко бүсгүй согтоод ингээ буудан дээр унтчихдаг юм байна. Тэгээ тэр хооронд нь хэрэгтэн тэр гэр дотор байгаа үнтэй цайтай бүх зүйлийг үзэж байгаа хөө энд ингээ юм үнтэй зүйлээ тийм байна. Ааш ярих ингээл бахан үнтэй зүйлүүд харагдаж ш. Тэг өөрөө шунал нь хөдөлчихлээ. Өөрөө ч ингээд их хэмжээний өрөнд орцсон маш одоо. Тэгээ тэрийг төлж чадахгүй хэмжээд очсон. Тэг хэрэв мөнгө гарахгүй бол нууц амрагнаас өөрийг нь хайж явах гээд байгаа. Тэгэхээр яалтчгүй мөнгө хэрэгтэй байна. Тэгэхээр би ер нь эндээс ямар нэг юм л авч гараа л гэж бодсон юм шиг байна. Тэгэд бүсгүй аминд хүрдэг сүултээ. Тэгээ бүсгүй аминд хүрээд ер нь бол ингээд шунлаас үүдэлтэл аминд нь хүрсэн юм байна л та. Тэгээ эмэгтэй цогцыг ганцаараа бол нууч чаддггүй. Тэгээ ганцаараа нуух гэж оролддог. Тэгтээ ингээд ганцаараа нууч чадахгүй гэдгийг мэдээд нөхрөлөөгөө залгасан ба. Тэгээ нөхрөлөөгөө залгаад за манай найз ингэ нүүх гэж байгаа маа чи ингэ том машин аваад ирээ гэдэг нөхрөгөө дуудсан. Тэгээд нөхрөгөө дуудаад герт нь тэгээ найзхаан герт ингэ оруулсан ха дараа би ингэ гэрээ эзний аминд хүрсэн юм аа гэж хэлсэн. Харин нөхөр нь бол гэж ингэ түүний аминаас нь хүрсэн бол цагтаа очиод мэддэгтэй чи хэрэгээ хүлээч гэж түүлч хамаа ингэ ялчин ч гэсэн хөнгөрөштэй ингэ хэл гуйсан маамалтай эхнэрээсээ. А гэтэл хэрэгтэн үхгүй таваа казгүй болгүй би юусэн хэрэг хүлээхгүй. Чи одоо хүүхдүүдтэй дөрөв хүүхдтэй шүү дээ очиж байна да. Чи хүүхдүүдтэй алуурчны хүүхд болж өсгмөр байгаа юм. Насан туршдаа чичлүүлнэ шүү дээ. Тэгсэн дор хоёлын цогцыг хамтдаа нуучилдаг гэдэг гуйсан. Тэгээс сүулдэ нөхөр нь эхнэрийнхээ үгэнд ороод хамтдаа цогцыг нуусан байгаа. Тэгтээ бас камон дрил гэж гардаг да. Бод дээр ясна гэдэггүй. Тэр машинтаа эрэхтэй тэр машин дотор нь хүүн бас унтчихсэн. Гадаа. Тэгээд тэр машин лу гэр дотор байсан бүх үнэтэй сайстай зүйлсийг хажууд нь бас ингээд эмхтэй цогцыг оруулж тавьчаа. Тэгэд өөрөө хэлэхдээ би баригдахгүй хатал болно. Тэгээ би баригдахгүй хатал бүх зүйл илрэхгүй санаа зовлоогүй нөхөртэй хэлсэн. За ингээд бүсгүйн цогцыг ууланд авчиж булсан байгаа. Тэгээ үүний дараа өөрийнхөө хамаатнаар бүсгүйн дансанд байсан хэмжээний мөнгийг гээд өөрийнхөө оронд явуулаад даснаас нь авсан. Тэгэхээр тэр гертнээс үнэтэй цайтай бүх зүйлийг аваад тэгээ хатгалынхын дэвтэртээсэн бүх мөнгийг бас авсан байна. За ингээд 1982 оны 8 сарын 24-ний өдөр хэрэг гарснаас 5 хоногийн дараа нэг орой энэ хэрэгтэн хүүхдээ Казукогийн гэр лүү цагдаа нар цаалахдаг. Тэгээ залхахт нь энэ бас тий цагдаач юм залхаж магадгүй гэж таамагласан юм шиг байна. Тэгээд утсаа онготой хүүхдийн дуу гаргаад оо байна уу гэвэл ингээд хүүхд шиг ярьсан юм аа л да. А харин цагдаа болохоор ээж нь хизээгэртэй их хаана уу гэд. Тэнгүүд нөө манай ээж орой ирнэ гэдэг ингээд утсаа тасалсан. Тэгэд шууд ойлгож байгаа юм л да. Ингээд за өнөөдөр орой бол цагдаа намайг барих хаад ирэх юм байна. Тэгэхээр би цухтая гэд. Ингээд тэр оройдо хүүхдээ Казуко цухтаж байгаа. Ингээд хэрэгтний 15 жилийн турш цагдаа нараас цухтсан амьдрал нь эхэлж байгаа. За хэрэгтэн гэрээсээ гараад хойд зүг рүү явсан галт тэргийн цуусан хаа ч хамаагүй очих нүгдэл гэж бодсон юм шиг байна. Тэгээд сууж яваад нэг архины газарт очиод ажилд ордог. За харин энэ үед бол түүний нөхөр нь альгийн цагдаа нарт баригдсан. За тэгээд эхнэрхэн талаар хэлж байгаа юм л таагүй эхнэр чинь чамд үнэнч байгаагүй. Өөр хүнтэй уулздаг гэсэн шүү дээ гээд ингэж бүх болж утгагүй зүсийг хэлээд тэр үед ингэ нөхөр нь уурал дотор мэдэж уурлаж байгаа шүү дээ. Ингээ өөр хүнтэй уулздаг гэсэн дээрэс нь гээд хүнийг ингээд ачаад ууланд нуучихсан шүү дээ. Тэгэхээр энэндээ бас өөрөг гимжсэн. Тэгээд эцэстээ хэрэгээ хүлээдэг би ингээд хамт цогцсон. Тийм ингээд хамт нуусан юм аа гээд. За ингээд нөхөрт нь 1 жил 6 сарын хорих ялыг өгнөд юм байлээ. За ингээд уулс орон даяар энэ хэрэгний тухай мэдэж эхэлсэн.
телевизээр бүх телевизээр гарч ирсэн байл та тухай үед. Яг нь бодит хэрэгчтэй телевизээр нөхгүүд газар гоо гэдэг юм ихтэй. Хүний амнаас нь төхөрч ингээд цухтчлаа, олдохгүй байнаа гэдэг. Хаасаа юм тэгээд ханан дээр хүртэл юм зургт хутснаа л хэрэгтний зураг гарч ирсэн. Тийм болохоор хүүхдээ казако за миний царайг одоо хүм болго мэдчихдэг болчлоо. Тэгэхээр би гоосхны хагалгаан дор гоосхны хагалгаанд ороод орч гарч ирснийхээ дараа ингээд давхраа хилэгцэн. Хамруу ингээд ер нь ингээд царайгаа ултэрч гэнэ өчрсөн гэсэн үг шүү дээ. Тэгээд тэр ажиллаж исэн архиныхаа газарт нь ингээд маш одоо нэгт ордог хэмжээний ширээний хөөхөн басан гинэ. Тэгэхээр өвөгшөлөгчд ихтэй болсон мөнгө ч гэсэн тодорхой хэмжээгээр олж ирсэн гэсэн үг. За тэгээд тэр олон ардаас нь гүйж байгаа үйлчлүүлэгчдийн дунд нь Шибукава гэдэг залуу бас Курата гэдэг хоёр залуу үерхэг саналтай байдаг. Хоёуланд нь зэрэг үерхэж эхэлсэн ма. Тийм. Ширээний хүүхэн хингээ хоёуланд нь зэрэг үерхэж эхэлсэн. Тэгээд энэ хоёр залуу яг бас зэрэг ингээд гэрлэх санал тавьж байгаа юм л да ойролцоо ингээд би ч хамт амьдрмаар байна гэдэг гэрлэх санал тавьдаг. Харин Хүкута Казуко хэрэгтэн за алинтай хамт амьдрах вэ гэж Лебуцны 1985 онд энэ Шибукава гэдэг залуутай хамтран амьдрахаар шийддэг. Гэхдээ гэрэлж болохгүй шүү дээ. Өөрө гэрэлсэн учраас тийм. Тэр зүгээр ингээм хамтран амьдарч эхэлж байгаа. Тэгээ хөдөө тосгонд энэ залуу жижигхэн дэлгүүр ажилладаг залуу байсан байл. Тэгээд тэр тосгон руу н очоод тэр дэлгүүрийг хамт ажиллаулж эхэлсэн. Гэхдээ энэ залуу өөрөө бас жоохон хүүхэдтэй. Тэгээ ингээ хүүг нь хамт өсгөөд хамт амьдарч байхдаа энэ Хүкута Казуко хэрэгтэн өөрөх хүүхдүүдийг санаж эхэлсэн байна. Дөрвөн хүүхдтэй шүү дээ. Би ч гэсэн хүүхдүүдтэй уулзмаар байна гэсэн бодол төрөө. Тэгээд хүүхдээ холбоо барьсан. Ээж нь одоо энд байгаа. Ер нь хүүхдээг бол байнга холбоотой байсан байли энд байгаа гэж. А хүү нь өөрөөс цаг дамтарт ээжгээ хаанаа хилдэг юм гэж нууж явдаг байсан. Тэгээд хүүрүүгөө залгаад одоо ээжгээ байгаа энэ дэлгүүрт ирчихээ, хүрээ дэрээгээд уулзсан. Уулзсанхаа дараа хүүгөө явуулмаргүй байсан. Олон жил ингэ тустай авчиж байгаа шүү дээ. Тэгээд хүүгөө явуулмаргүй байсан учраас тэр хамтаа амьдарч байгаа залуудаа манай хамаатны хүүхдөө гамаа энэ дэлгүүрт хоёлаа ингэж ажиллаулаад хамтдаа амьдрч болох уу гэд асуусан. Тэгээд нөгөө хамтраа амьдрчин гэсэндээ заа тэг тэг гэж зөвшөөрсөн маа. Тэг ингээд өөрийнхөө төрсөн хүүхдтэй ингээд дөрвөлөө хамт амьдрдаг болсон. За 1988 оны 1 сард түүний хамтраа амьдрагч Шибукава аяллаар явдаг. Аяллаар явахдаа халуун оршааны газар орхи өмнө ингээд ханан дээр ингээд зургт хуудсан юм байна л да. Тэг зэрэг зургт хуудсыг ойртоод очиод харсан чи одоогийн хамт амьдарч байгаа Хүкута Казуко гэдэг. Гэтэ энэ бол нэрээ өөрчилсөн маа шт. Тэг гайхаад чи миний их нэртэй миний оо хамт амьдарч байгаа бүсгүй биш үгүй гэнгээд ингээд өнгөрсөн юм. Тэгээд дараа гэрте очихныхаа дараа үжийн Хүкута Казуко гэдэг ага ингээд хэрэгтний тухай сонсчихсон уу чамтай их төстэй харагдаад байгаа юм гээд. Тэгсэн чинь хэрэгтэн үчи арай намайг хүн амьны хэрэгтэн гэж хэлээд байгаа юм уу? Арай үгүй л үү ийм тэнийг юм ярина гэж үед ингээд тоглоом болгоо, тоглоом шоглоом болгоод өнгөрүүлсэн. Тухайн үед хэрэгтэн хэрэг хийснээс оч 5 жил 5 сар цугтцсан байсан гэсэн үг. За ингээд хамтран амьдрагчийн нас их ч жоох сэжиглж хэлсэн. Яа тэгэхээр нэгэнт ихнэр нь болохгүй ирсэн ч хамт амьдарч байгаа. Тэгсэн мөрөлт ерөөсө гэрэлтэд батлуулдаг. Тэгээ яа батлуулахгүй байгаа шалтгааныг асуухаар өө би хувийн хэрэгээ ингээд авах гэж байгаа дэрс зав болохгүй байгаа тайна гэл иргэний үнэлгээтэй одоо гэрэлтэд батлуулах шаардлагатай зүйлсээ ингээд авч чадахгүй байгаа даа. Эсвэл энэ тэнд ингээд өгцөн байгаа хүлээж байгаа гэд ийм тайлбар өгөөд нэлээ удаа явцсан байна л да. Тэгэхээр тэр хамтран амьдарч ихний их ч нууцаар эн хэрэгтний цүнхийг те оо хувийн зүйлсээ гэдэг нь хусан чинь шал үүрнэр гарч ирсэн гинэ. Тэгэл бас жоохон сэжгэлж хэлэх нь ихэлсэн. За 1988 оны 2 сарын 12-ний өдөр тэдний ажилуулдаг дэлгүүрт нь цагдаа нар ирдэг. Тэгээ Хүкута Казуког хүүн тухайд дэлгүүрт ажиллаж байсан шүү дээ. Тэгэхээр ээжигээ цухтаалахын тулд ээжүүгээ хар уртар гүйчж хэлэх гээд очсон чинь ээж нь альдийн цонхоор гарцсан цухтаж идэг. За ингээд хэрэгцэн цухцаар энэ тэнд ингээд цагийн ажил хийж эхэлж байгаа. Ингээд гэрээвчлэгч шуучлаа цэвэрлэгийн ажлууд хийсэн юм лээ. Буудалд очоод цэвэрлэгийн ажил хийж эхэлсэн. Тэгээ нэрээ өөрчлөлт нэг газар таавал ерөөсөө дээтлэн 3 сараа сэтэрдэг байдаг байсан байх. Баян нүүх юм шиг. Тийм, баян нүүж явдаг гэсэн үг. Аа. Зя хамтраач танилцуулаад өргөжлөлөө. Яас агт нэмэгтэй вэ? Тархины цус харуултын дараах дагансан сэргийн цэцэг төв Нивкер хамтран ажиллаж байгаа. За тэгэхээр Нивкер тархины цус харуултын дараах дагансан сэргийн цэцэг төв Монголд анх удааш нэгдсэн байгаа. Хамгийн хайртай хүнтэй харуултын дараа хөл дээрөө босох гэж тэмцэж байгаа бол би танд туслая. Тийм. За төвдөр очиод ямар хөшлөг авч болох боломжтой вэ? Гэхдээ мэдрэлийн нарийн мэрэгжлийн эмчийн үүслэх зөвлөгөө, за мөн харуултын дараах мэдрэлийн үйл ажиллагаа дэмжих, тархины цус хангамж сайжруулах өдрийн эмчилгээ байгаа. Хөдөлгөөний засал, хэл засал, булчингийн үйл ажиллагаа дэмжих, мэдрэлийн үйл ажиллагаа сайжруулах болон өвдөлт намдах үйлчилгээтэй цахилгаан эмчилгээгээр мэрэгжсэн хамт олон үйлчлэх нэ. Аа тэгэхээр тав тухтай цэвэрхэн орчинд тийм ээ мэрэгжлийн баг хамт олон танд үйлчлэх болно. Тийм тэгээд энэ цус харуултын дараах энэ сэргийн засах тийм маш чухал гэж хэлсэн шүү дээ. Тийм чухал юм.
Тэгэхээр дараа нь магадгүй те ингээд одоо яг магадгүй ингээд харуулттай ойр тутны хүн те юм байгаа бол бас очиод үзээрэй их гоё цэвэрхэн орчинд. За тэгээд сайн хэлсэн шүү дээ те. Үйлчлэгэн ч гэсэн ингээд дотоод эмчилгээ нь маш олон төрөл байгаа. Хилний засал байна, хөдөлгөөний хувьд те, хөдөлгөөний хувьд ч гэсэн ингээд засал байна. Тийм. Тэгэхээр нөө заавал харвсан хүн гэлтгүй бид нар ч бас очиж үзүүлж болно. Тэгээд нуруу ууц өвддөг те, хуны өөрдөг энэ төрөөд үзүүлж харуулаад нуруу ууцаас үзүүлж явуул зүгээр аа. За албаар хуцсны дугаар 7710255 7710255 гэсэн дугаар байна. Тархины цус сорилтын дараах тагаас нь сэргийн цэсх төв Ньюкер хамтран ажиллалаа. Баярлалаа. Аа. За баярлалаа. За ингээд нэрээ өөрчлөн нэг газар дээр ус 3 сар л байдаг. Тэгээ тэрнээс хэтрэхгүй ингээл баян нэрээ өөрчилж уусан. Сүүлдээ гудамж нь гарсан ба. Гудамж нь хүртэл хоноглодог байсан. Тэгээ хэрэгтэн шоронд орохоос яагаад ингэтлэх яагаад ийм гэхээр түрүү хэлсэн тий 18 настай дээр хэрэггээ шоронд орсноос болоод интраматаа болсон очиод ингээд урах юм бол ингээд надад бэлгийн хүч хэрэгтэй. Хин нэг над руу ингээд халтнаа гэсэн бодолтой байсан учраас зүгтөж явсан ба. Ингээд сүүлд 1988 он зүгтснээс хойш 3 жилийн дараа хүүтэйгээ дахин уулз. Ер нь хүүтэйг бол байнга холбоотой байгаа. Ээж нь энд байгаа. Энд нүгдэж байгаа гэдэг. Хүүн ээжигээ ингээд нуух хэрэгтэй. Тэгээд 3 жилийн дараа уулзсатаа хүүн өөрийнхөө эхнэрийг танилцуулдаг биеийн төсөлтөд суух гэж байгаа. Миний ээж бол энэ алтартай хүүхдээ хазахгүй гэдэг гэмт хэрэгтэй. Гэхдээ чи энийг би одоо миний суух гэж байгаа бүсгүй ч бас мэд хэрэгтэй байхаа гэдэг ингээд эхнэртэй л ээжтэйгээ танилцуулсан байлээ. Ингээд хальт танилцаад ингээд өнгөрсөн гэсэн үг шүү дээ. За ингээд нэг талаараа бас ингээд олон жил зүгтж байгаа шалтгаан юу гэхээр хэрэг гарахаар тэр хэргийг хүн хилэлцэх хугацаа байдаг ч тийм. Энэ хүн хилэлцэх хугацаа бас дуусахыг хүлээжсэн мэлээ. 1997 оны 1 сар болох үед хэрэгтэн хүүхдээ Казако хэргийн хүн хилэлцэх хугацаа ерөөсө 7 сар л үлдсэн байсан тухайд. За тэгээд 7 сар төвччих юм бол тийм. Баригдсан ч гэсэндээ шорон цогтын хүн хилэлцэх хугацаа дуусах юм шүү дээ тийм. Хэрэгтэн амьдчсэн газрынхаа ойролцоо байх цайны газраар ингээд баян үүшүүлч болсон. Уг нь ингээд нэг газраараа баян гордгүй байсан. Тэгтээ тэр газар нэгэд хүмүүс нь өөрт нь их сайхан үлчсэн байна л да. Тэгээ их таалагдсан учраас тэр газараар ингээд баян үйлчлүүлдэг болсон юм байна. Цайны газар төч болох хоол идэх хийвүүдэг ингээд дуулдаг тийм ийм байдлаар очдөг байсан юм байна. За гэтэл нэг өдөр цайны газрын эзэн зургатаар ингээд мэдээ хардаг. Тэр мэдээн дээр нь Хүкуда Казуко гэдэг эмэгтэй талаар гардаг. Гэнт хэрэгтэй ингээд. Тэгээд тэр гоо сахны хаалгаа хийлгсэн ч гэсэн ингээд нүсэн царай нь үлдсэн байгаа шүү дээ тийм. Хэрэг нь яг хэрэгтэн байж магадгүй байна гэж цагтаад мэдэгдэв. Тэгээд тухайн үед шагналч хэсэг өндөр тавьсан байсан. 10 хэдэн жил цухтсан шүү дээ. Тэгээд цагдаар узаалгасан чинь цагдаагаас за энэ хэрэгтэн яг мөн эсхийг батлахын тулд түүний уусан аяг тийм эсвэл тэр пивэн шилийг нь ингээд шинжилгээнд төгчгөө бид нэр яг тэр хүн мөн эсхийг шалгая гэдэг. Тэгээд тийм тэгээд Хүкуда Казуко тэр цайны газар орж ирээд юм идчих уусан хантаараа тэр стаканыг ингээд цагдаа нарт өгдөг. Тэгээд тэр цагдаа нар шалгалт хийгээд энэ хэрэгтэн гэдгийг нь мэддэг юм билээ. За ингээд 1997 оны 7 сарын 29-ний өдөр хэрэг хөөн хилэлцэх хугацаа ерөөсөө 21 хоног үлдсэн байсан. Тэгээд 21 хоног үлдсэн байх үед баригддгаа. Түүнийг цайны газарт үйлчлүүлэх ирэх үед нь барьдаг. Тэгээд дотор нь ороод хүмүүс ингээд дуулж хуурдаал тэр цайны газрын эзэн ингээд юу ч болоогүй юм шиг түнте ингээд ярьж байгаа шүү дээ. Яагаад бол түүнийг явуулж болохгүй тийм. Тэгээд ингээд сатааруулаад харин гадаа нь болохоор битүү цагдаа нар ингээд хүрээлцэн хүлээж авсан ма. Тэгээд бүсгүй тооцоогоо төлөөд гарахт нь үүдэн дээрээс нь ингээд бариад авдаг. За ингээд нийт 14 жил 11 сар 11 өдөр цугтсны эцэст баригдсан. За энэ хугацаанд 7 удаагийн гоо сахны хаалганд орж нэрээ бол маш олон удаа ингээд сольсон. За түүнийг барьж өгсөн цайны газрын эзэн шагналын мөнгө өгсөн. За тэрээр бүх мөнгийг ус хандилсан. Гэтэ ягт ч юм энэ хэрэгтэн дээр зарим хүмүүс ус өргөдсөн хандлагатай байгаад байт юм билээ. Яг тэгэхээр ингээд өөрийн гэсэн тэнд тэр магадгүй тэр 18 болсон тэр гемт хэрэгтэй өчрхөлийн хэргийг нь шийдэд өгсөн бол ийм хэрэг үүлдэх байсан ч юм уу ч юм аа тийм өөрөх нь амьдрал бас юм байсан гэд. Гэхдээ юм хүн бол ингээ хүний амьны хэрэг үүсчихсэн юм шүү дээ тийм. За ингээд Японд 7 нүртэй эмэгтэй гэдэг бас нэртэй мэн. Яг тэр 7 удаа гоосахны хаалганд орсон. За хэрэгтэн насаараа хорих ял сонсон 2015 онд өвчний улмаас ухаан алдсан. Тэгээд тэгээд тухайн оныхаа 3 сарын 10-ны өдөр 58 настайдаа өвд болсон юм байна. За тэгээд энэ киногоор сүулт олон гэдэг кино хийсэн. За Японд бол 7 нүртэй эмэгтэй гэж яригддаг. Эсвэл гоо сайхны хаалгаа хийлгэж 15 жил цугцсан хэрэгтэй гэдэг бас нэрээр танигдсан гинэ. Бас л чанга эмэгтэй тий. Тийм. Хэрэг хүчирчлэгээ гэж сарагч битсэн байна. Яг л тийм дээ нэрээ хүн хэлцэх хугацаа гэж. Тэгэхээр хүн хэлцэх хугацаа нь 21 хоног үлдсэн байхад баригдсан байх нь шүү дээ. Тэгэхэд
ёстой байсан юм. Тэгээд зургуудын ч гэсэн одоо энэ бол киноны зураг харагдаж байна л да. Зөвхөн царайхан өөрчлөхөөс гадна өмсөж байгаа хувцс хунар энэ үсээ хүртэл өөрчлөлдөг байсан. Тэгээд яг жинхэнэ хэрэгтний царайг арах юм бол ингээд хүмсэг шивүүлсэн юм шиг тийм ингээд ер нь бол царайгаа байнгын өөрчлөлдөг байсан гэсэн үг. Тэгтээ ингээд үсээ ч гэсэн засуул нь тэр хэмжээгээр хувцс бүх зүйлээ ингээд өөрчилж хувирж явдаг байсан. Тийм баярлаа. Энд түрүү 7 өнгийн давагаас басан гаргийн 22 цаг 15 минутаас хүргэж байгаа айцаа хамтдаа давцгаая өрөөтэй амар цаг нэвтрүүлгийн 2023 оны 9 сарын 28-ны бүр гаргийн дугаар шоу түрүү дондөллөө. Студид хөтлөгч анцаа, миний найруулагчаар ундрах нар ажиллалаа баярлаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар тархины сурвалтын дарга дагнсан цэргийн цогтөв, нивкер мөн аваточ лифтинг айсти хамтран ажиллалаа. За би нэвтрүүлгийн төгсгөлд хураа гэж хэлдэг. Тэгээ хэлж болох болохгүй гэж мэтгэ ойлоод. Хураа гэдэг үг маань одоо хоёр талтай хэлэгддэг шүү. Тэгээ яг битээр яга хураа гэж хэлдэг вэ гэхээр ийм юм ярьжтэй дараа айчих үе, эмээч үе, цочих үе гэдэг үднээс та бүхний бас айц иж үүр гэж хэлдэг юм шүү. Хураа хураа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Аваад Хож Лифтэн Айсти. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч тархины цус харвалтын дараах дагнсан сэргийн засах төв New Care. Мэдээлэл авах утас 7710 2255 7710 2255. Эфир Амир цаг нэвтрүүлэг хөтлөгч Ами хөтлөгч Чанцаа. Дэлхийн монголчуудын МЖЛ радио 88.3.